Мистер Сарал. Менеджер. Төрөлзөө дэрэн сте. Мен 54. Окей. Хоёр блог маань одоо яг эхлэлжийн гонгцсандаа суух гад хүлээлгийн танхимд ороод ирсэн байна. Тэгэд миний блог та цаг хамтаа гараа. Тэгээд одоо 2 цаг 45 минут болж байна. Итгэлээ жингээ тааруулах зорилгоор итгэлийн газар руугаа явнаа. Тэгээд Слонгс өнөөдөр 33 градус байсан баха. Амар халуун байлаа. Таас гой нэг гой гой газар үзүүлнэ. За ирсэн шүү. Монгол таавн гэд энэ нэг 8 давхар юм уу 9 давхар юм байдлага байна. Ингээд энэ дээр ерөөхдөө Монгол улсын газар их. Чингээ үзэрцээ яарч. Тэмцэн болох. Чингээ үгүй үзлэгт орчлоо. Чиндээ ямар цагаан амжилттай орсон. Одоо тэгээ сайхан амраад маргааш төгөлцгөл үлдлээ. Энэ хий. Чингээ жоо. Чи юу? Тэний таван чингээ болгосон. Хамгийн ихдээ хэдий хэдэн өнөг бэрч юм. Энэ удаагийн амар яриач халаач хамаа. Нэг сайхан халаач хамаа. 8 хилэг 4 өнөг болгож ирсэн. Энэ удаа бол 4 хил гаранг яг 5 өнөг болгож ирсэн. Агман л яг гоё ажиллаж байна. Надад миний оролцоод юу нэг цөөхөн. Яг хөөрөнгө хийх ажиллаа гээд. Миний ажлаар жингээ асаад үзүүлсэн. Мараш одоо яг дүрэлцгэл хэлтлээ. За, зөв ганган залуу. Дэгдэн яаж вэ? Энэ мань юм брэнд фоц үсгэж байна. За, амжилт би тулаан дээр олцох нь. За, окей. Тэр ясмэр юм. Тэгвэл данда групп дээр ширилчихжээ. Тийм. Тэр нэг чинь үзэж байгаа лайв биш үү? Тэгс нэ цагаан хатан дах жолооч нарын зарын групп нүүдэлчин монголчууд. Тийм. Нүүдэлчин монголчны сонгогдсон. Солонгост байдаг нэг монголчуудын ажлын зар маар янз бүрийн зар өчдөг групп байна. Тэгс нэ бурч гарсан тэнгүүд хашаа байшин зар наавна. Тэгс нэ автобус сонирхчдын нэгдсэн групп шивээ туслах монголчууд.
Солонгос дахь монголчуудын нэгдсэн зар, Солонгос улс дахь монголчууд Фрус 10, 11, 20, 30 сонирхогчд Toyota сонирхогчд хосуудыг учруулах бүлгэм система сэлбэг задарга Фрус 10, 11 сонирхогчд Солонгос улс руу 3 сарын зорчигчдын нэгдсэн групп банкны баталгаа гаргана Japan зар Тэгээ нэг иймэрхүү зарууд дээр бүр амар саяны нөгөө нэг лайв бичлэг байм шиг юм шиг амар цэн баярлаа гэж хэлээ байна. 11 10:40 болж байна. Би бодлоо та яг ирж байна. Менежер маань ажилтны буудалд орсон. Тэгээ би болохоор яг буудалтаа гадуур жоохон хооллоод жоохон газар үзэж жагаад орж ирээд өөрөө хөрөөр одоо орж ирэх чинь. Юу нэг нэг хүний өрөө гэхэд давгүй шүү. Яг нөө Японы нөөний газраа яг ашигла жижигхэн буудлын өрөө түрээсийн яг өрөөнүүд нь ч гэсэн жижигхэн байдаг. Юу нь бол яг темирхөө сан яг темирхөө сан Японд адилхан санагдлаа. Өөр амьсгалын үед ч гэсэн айгүй халуун бөхчим өдөр мөдөр бол бүр амар халуун байлаа. Баг дахиад 1-2 жил ингээ хасч уу яа. Тэгээ өрөө маань нэг иймэрхүү одоо гоё тохноод магаш өдрийн 11-12 хүртэл сайхан амарна гэсэн төлөвлөгөөтэй. Эй та манайха өдрийн мэд одоо тэмцэн болох газар яг орж ирж байна. Цаг гарангийн дараагаас ерөөдөө доктор чек тэгээд гараа бинтлүүлэх гэх мэт эсвэл өвчтөөс ихнэ хэлжинд амралтын өрөөгөө ороод жоохон амраад авнаа. Планаар эргээд уулзцгаа залгач та.
time after time. I've done my sentence, but committed no crime. And bad mistakes, I've made a few. I've had my shouts and kicks in my face, but I've come through. And I need to go home. За дууссан шүү. Авч чадсан манайха. Үсээ авч чадсан. Ямар ч гэсэн сая сүүлийн зорьсон нэг үсээ бол ямар ч гэсэн сар гарангийн хугацаанд хэлтгэлээ бацаасны үрдэнд ямар ч зав авч чадлаа. Тэгвэл тийм ямар яг тулаан яг ямар байв? Бид нэг раунд явсан. Тулаан бол яг 5 раунд явлаа. Яг ер нь бол яг хөл бол нэлээд сайтай Солонгос тамирчин гэдэг утгаараа хөл нь бол тахундас үртэй хөл бол нэлээд сайн байдаа. Хоёр албаны авраг. Тэгээ тэр утгаараач 5 раунд гал гарсан тулаа гэдэг ямар ч сайн ялтыг өөртөө авч чадсан да баяртай байна. Монголдөө авч чадсан да. Бодсон юмудаа хийж чадсан. Аа, ер нь бодсон юм аа. Окей. Бодсон юм аа нэг 60% л хийлээ дээ. 40% бол гарсангүй гэж бодож байна өөртөө. Тий. Одоо ямар ч нэгэд алдаан дээр дөрөвлөө 40% илүүсэн ажиллах болно. Ингээд зогсож болохгүй. За баярлалаа манайха. Урагшаа. Гэнэ нэг гомдлон байгаад хань гоолцол тэгээд мөнгөр зингатгаас амгуур байдаг. Бид өөрөө амлалт юм байдаг та. Аа. Энэ хамгийн дээд юм. Дараагийн төвчэн дараагийн толон. Энэ топ болон. Аа энэ оноос өмнө болон гомдлон байгаа тухай. Болон хамгийн юу байтэ тэгээд тухай юм ярилцаж сууж байна. Тэгээд 3-7 онд бэлтгэлээ хийгээд за дараагийнхаа тулааны тоо системсэн бэлтгэлээ хийжээд 3-7 хоночоод буцах гад инчон дээр ирсэн нислэгийн цаг үеигээ байж байна. Сая ачаага мачаага бүгдийг нь өчөөд тэгээд одоо инчон дээр. Нёо. Модосоо буцах гэж байна да. За ингээ их орондоо суулаа. Солонгост явсан 3-7 хоногийн ээлж тулаанаа хийгээд аваргуулаад тэгээд яг ингээ 5 цаг өнгөрөөгээд Чингисхан дээр газардж байна. Тэгээ энэ үрээд миний влог маань ингээд дуусж байна. Монгол дээр их орондоо ирээд тэгээд энэ удаагийн влог гэж байна. Энэ удаагийн влог гэх юм уу? За энэ удаагийн влог маань тэгээд Чингисхан өнгөсний бодол дээр яриад дуусчих шүү манайха.